Мишель охин маань ууртай Гринчийг гуйсаар байгаа шинэ жилийн баярын хотол брендийн бялуугаар хүмүүст гэнэтийн бэлэг барихаар явж байгаа нь энэ. Мэдээж Гринч юу гээл Мишельтэй хөтөлцөд гүйгээд байх вэ? Гараа мулт татаад зугтаахан тэр. Мишель гомдоод уйлсан ч гэсэн Гринч Мишелийг маань аргадаад зорьсон зорилгоо биелүүлэхээр явж байгаа нь энэ юм аа. Гүйцэтгэх даалгавар ердөө амархан, шинэ жилийн дууг үргэлжлүүлээд л дуулах. Нилээн удсан ч гэсэн зарим хүмүүс дуулахгүй гээд зугтаагаад Мишель маань жаахан сэтгэл дундуур явж байгаа нь. Байзаарай, байзаарай. Гринч яах нь энэ вэ? Бялууг нь аваад зугтаачихлаа штэ. Яана, Мишель маань дахиад л гомдчихлоо. За, тийм байх аа. Ууртай ааш муутай ч гэсэндээ Гринчийн маань зүрх томоос том болж хүчтэйгээс хүчтэйгээр цохилж байгаа шүү дээ. Гэхдээ хөөрхөн Мишелийг шоглоод байх юм аа. За, хүмүүс даалгавраа биелүүлсэн болов уу? Яасан бол хамтдаа үргэлжлүүлэн харцгаая. Ганган ногоон гацуурхан, зулзан ногоон гацуурхан, зундаа өвөлдөө ногооноор. Ганган ногоон гацуурхаа, зулзаган ногоон гацуурхаа, зундаа өвөлдөө ногоорноо. За, баярлалаа. Хотол баярын бялуу. За. За, баярлалаа. Баярлалаа. За, сайн байна уу? Дуугаа үргэлжлүүлээд дуулаарай. За. Гацуурхан, гацуурхан. Гацуурхан ганган ногоон гацуурхан. Өөр шинэ жилийн тухай гоё мэндчилгээ зэхжүүлээд мэдээ дуугаа дуулаад өгөөч нэг. Last Christmas, where in my home, so first day I didn't яа мэдэхгүй юм байна. За, баяр хүргэе, баяр хүргэе. Энэ гоё шинэ жилийн тархагч компани шинэ жилийн хотол бүрийн маш гоё. Бэлэн байгаа шүү. За, тэгээд гэр бүлээрээ гоё ширээнээрээ тавиад энэ тусаас барьсан юм байна. За, баярлалаа. Баярлалаа. Jingle bells, jingle bells. Jingle all the way, all but my around the one for something. Өөрөө мэддэг одоо монгол шинэ жилийн дуу ч юм уу нэг бадыг дуулах дуулах болох уу? Ээжээ ёо ямар амар бэ? Ногоон гацуурхаа. Зундаа өвөлдөө ногоорноо. Хөгжилтэй энэ хотод минь хүчил төрөгч биелүүлнэ. Гацуурхан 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 ганган ногоон гацуурхан. Баярлалаа. За, шинэ жилийн дуулж өгсөн чинь баярлалаа гэдэг. Шинэ жилийн гоё таахан бялуу бэлээ шүү. Баярлалаа. Баярлалаа. Хөөрхөн Мишель маань хотол брендийнхээ бялууг оролцсон оролцогчдод өгсөн ч гэсэндээ Гринч бас л өгөх дургүй байна шүү. Мэдээж энэ бол Гринчийн пранк байсан юм аа. Контентэнд оролцсон та бүхэндээ баярлалаа. Уурлуулж гомдоосон бол уучлаарай. Гринчээс нь. Нээрээ танд гэж хэлэхэд Талгч хариуцат компани хотол брендийн бялуу бүх сүлжээ дэлгүүрээр амталгаатай худалдаалагдаж байгаа шүү. Та ороод гараарай.